Сайн бацхан уу? Энэ удаагийн дугаарт маань холбооны бүгднайд Герман улсын Баер компани эмчтэйгэрч Эрдэнэ Чимэгч маань хүрэлцэн ирсэн байна. За өнөөдөр та бүхэндээ Elevate Pranatal гэх бүтээгдэхүүнийг танилцуулах болно. За тэгэхээр хүн төрөлхтөө ер нь хөгжих тусам хоол хүнсийг маш их одоо болгож боловсруулж одоо иддэг болсон талбаатаагаар хангалттай хэмжээний аминд юм эрдэс бодисыг одоо авч чадхаа болсон байдаг. За тийм учраас одоо заашгүй нэмэлтээр гаднаас хэрлэх одоо ийм нөхцөл бүрдсэн байдаг. За тэгэхээр тэр тусмаа одоо нөхөрчхөн насны эмэгтэйчүүд за тэгээд дээрэс нь жирэмсгээр бэлдэж буй жирэмсэн эмэгтэйчүүд маань заашгүй нэмэлт аминд эрц бүцэг хэрэглэх шаардлагатай байдаг. За тэгэхээр нэлвэд бүтээгдэхүүн маань болохоор яг түүн зориулагдсан бүтээгдэхүүн байдаг. За тэгэхээр та дэлгэрэнгүй тайлбарлаж өгөөч. За холбооны бүгд нарт Герман улсын Баер эмийн компани Elevate Pronatal гэдэг энэ витамин байгаа. Энэ маань бол зөвхөн жирэмсэн эйжэд төдийгүй жирэмслэхээр төлөвлөж байгаа хүмүүс, жирэмсэн эмэгтэйчүүд за төрсний дараа хөхүүл эжнэр маань хэрэглэх боломжтой. Төрөмчөө сайн хэллээ тийм ээ. Хоол хүнсний агууламж муутай холбоотойгоос эмэгтэйчүүд ялангуяа жирэмслэхээр төлөвлөж байгаа жирэмсэн эмэгтэйчүүд маань аминдэм эрсдлийн өндөр эрсдэлтэй бүлгүүдэд орж байгаа. Тэгэхээр энэ аминдэм эрсдлийн өндөр эрсдэлтэй эмэгтэйчүүд гэж ямар эмэгтэйчүүдийг хэлээд байгаа юм гэхээр ерөөсөө л хоол тэжээлийн дутагдалтай, за мөн хожуу төрж байгаа буюу 35-аас дээш насны хожуу жирэмсэлж байгаа эмэгтэйчүүд, мөн цус багталтай, одоо гемоглобины хэмжээ 120 г/л-аас бага байх. За мөн одоо их барих эмэгтэйчүүдийн үжиг анамнез тийм ээ, энд маань юу ордгоо гэхээр тэртээ төрөө хүмүүс сайн мэдж байгаа шүү дээ. Дутуу төрдөг, зулбатаг, эрт үеийн зулбаа гэл тийм ээ. За тоонус их өгчэн гэл тэгдэг, маш цус багталттай байна гэн, төрсний дараас цус алдалтууд ихсэж байгаа гэд энэ мөн одоо жирэмсэн үеийн эхний буюу хожуу үеийн хортлогууд энэ эрсдлүүд. За мөн хавсарсан өвчтөй тэрч битгий хэл хорц уршилтай одоо тамхи татдаг эмэгтэй бол аминдэм эрсдлийн өндөр эрсдэлтэй эмэгтэйд ордог байна шүү дээ. Тэгэхээр энэ эмэгтэйчүүд маань бол ерөөсөө төлөвлөж байгаа үеэсээ нөхөртэйгээ хоёулаа авах хэрэгтэй. Бэлтгэл маань Elevate Pronatal байна. Тэгээд жирэмсний туршид ягаад Elevate Pronatal-ыг төлөвлөж байгаа болон жирэмсний эхний үеүдэд уулгаа гэж зөвлөд байгаа гэхээр фолий өвчл 800 микрограмм. Тэгэхээр фолий өвчлийг дангаар нь хэрэглэх, за яг аминдэм эрсдлийг цогцоор нь комплексоор нь хэрэглэх хоёр ялгаа байдаг. Тэгэхээр ерөөсөө дан фолий өвчл ууж байгаа эмэгтэйчүүд маань одоо яг мэдрэлийн гуурсны гажиг гэж ярьдаг тийм ээ, мэдрэлийн гуурс тавигдах үе маань ерөөсөө 4-7 хоногийн дотор мэдрэлийн гуурс тавигдаа буцаад хаагдчихдаг. Тэгэхээр энэс өмнө фолий өвчлийн дутагдaltaй байгаа ээж нар маань яадгүй гэхээр нөгөө ургийн хөгжлийн гажиг үүс маш өндөр эрсдэлтэй болчтой. Тэгэхээр энэ үед бол одоо Elevate Pronatal-ыг ингэж комплексоор нь хэрэглэснээр маш богино хугацаанд буюу 4-7 хоногийн дотор ээж маань ууж байгаа ээж маань фолий өвчлөөр хангалттай хангагдаж чаддаг. А дан фолий өвчл ууж байгаа ээж нар бол 16-7 хоног уужээж хангагдах жишээтэй. Энэ бол Elevate Pronatal-ын судалгаан дээр нотлогдсон ийм зүйл байна. Маш том давуу тал юм байна тийм. За Elevate бүтээгдэхүүн маань ер нь савлгаа, за тэгээд ер нь одоо шин чанарын хувьд ямар давуу талтай байдг юм бол. За жирэмсний маш олон витаминууд байгаа. Тэгэхээр Elevate бэлтгэл маань савлгааны хувьд маш давуу талтай. Нэгдүгээрт нөгөө блистер гэж ярьдаг. Нэг хавтгаад 20-10-аараа савлагдсан блистертэй. Тэгээд 100 ширхэгтэй, 30 ширхэгтэйгэр байдаг. Тэгээд нөгөө хүмүүс маань ширхэглэж авах тохиолдол гардаг шүү дээ. Тим үедүүд бол шууд блистерээр авна гэдэг маань заавал гараараа ингэж тоолж савлгаа ингэх шаардлагагүйгээр савлгааны хувь давуу тал. Хоёрдугаарт энэ маш олон найрлагтай, 19 төрлийн найрлагтай. Фолий өвчл 800 микрограмм, тэгэл ерөөсөө жирэмсэн эмэгтэйчүүдэд бүхэл жирэмсний туршид хэрэгтэй аминдэм эрсдлүүд маань байдаг учраас 1 грамм шахмал байдаг. Тэгээд энэ 1 грамм шахмал маань тос бүртээ дотроо мөхлөгжүүлсэн. Тэгэхээр Elevate бол Баер маань өөрөө оригинал компани учраас технологийн хувьд маш гайхамшигтай ухаалаг шахмал гэж яддаг. Тийм учраас 19 төрлийн найрлага нэг дор байгаа мөрчлөө нэг нэгнийгээ үгүйсгэх тийм ээ хоорондоо ингэж холилдох юм байхгүй тос бүртээ мөхлөгжсөн яг хоол хүнсээр ороод тос бүртээ хоолоор
хүн хоол хүнс идээд дараалал шимэгддэг тэр дэс дараалтаараа одоо шимэгдэж чаддаг ухаалаг шахмал гэдгээр бас гайхамшигтай технологи. А тэгэхээр ерөнхийдөө бол бибинийг одоо шимэгдэлтийг дарангуулдаг тийм одоо хоёр найрлах байлаа гэхэд одоо тийм юу гарахгүй гарахгүй яг өөрийнхөө шимэгдэх зарчмаараа нарингэцний хам шимэгднэ гэж. За танд маш их баярлалаа. Хэлбэл бүтээгдэхүүнийг ингээд дэлгэрэнгүй тайлбарлаж өгсөнд. За баярлалаа. Ингээд ирүүл хийхийг хамтдаа хийх.